Гараа хичээлийн шинжил эхлэн. Гэтэл сонгон хайрхан дөрөвт 10,000 гаруй хүүхэд явах цэцэрлэг байхгүй, хаан бүртгүүлэхэд ч мэдэхгүй байна. Мөн зарим сургууль дөрвөн ээлжийн шүүн орой болтлоо хичээлэхэр болоод байгааг холбогдох албаныхан хэллээ. Өнгөрсөн хавар дүүргийн хэмжээнд 10 орчим сургууль цэцэрлэгийн шав тавьсан ч зарим газарт нь одоо хүртэл барилгын ажил эхлээгүй байна. Жил бүр Улаанбаатар хотын хүн амсч сургууль цэцэрлэгт орох хүүхдийн тоо өссөөр гэтэл жилд 200-300 хүүхдийн ганц нэг сургууль цэцэрлэг баригдахаас хэтрэхгүй байна. Улаанбаатар хотын хүн амын механик өсөлт хамгийн ихээр төвлөрдөг сонгон арханд дүүргийн хэмжээнд энэ хичээлийн жилийн нөхцөл байдал хүнд байгааг холбогдох албаныхан тайлбарллаа. 65-ын хувьд 31,770 хүүхд сургуулийн өмнөх насны хүүхдээс 20,987 хамрагдсан гэсэн хэрэг. 10,700 яах вэ? Тэгээд тэрнээс гадна нөгөө хувийн цэцэрлэгүүдээр яаж ажилла дараа нөгөө хувь цэцэрлэгээр нийслээс нөгөө хувь цэцэрлэгийн олгож. Сонгон Архан Дүүргийн ихэнх сургуулиуд 3 ээлжээр хичээллэхээр байна. Сонгон Архан Дүүргийн 65 дугаар сургуулийн орчимд ойрын хэдэн жил шинээр сургууль нэмж ашиглалтанд ороагүй учраас ачаал нь хэд дахин хэтэрч өглөөний 8 цагаас оройны 22-23 цаг хүртэл хичээллэхээр болжээ. Мөн 105 дугаар сургуулийн анги танхим нь хөрвөлцөхгүй байгаа учраас багш нар нь коридороо хүртэл анги олгож тохижуулсан байна. За манай сургууль өнгөрсөн хичээлийн жилд бол 2400 гаруй сурагчтай хичэлж байсан. А энэ хичээлийн жилд бол манай 1-р ангид бол 10 бүлэг нэгтгэр 300 сурагч бүртгүүлсэн байна. Шинээр баригдаж байгаа орон сууцны хороолол компаниуд сургууль цэцэрлэгийн асуудлыг шийдэж өгөх ус болж энэ хүндрэлүүдийг үүсгэж байна. Содон хороолол гэж том зөвшөөр хороолол баригдаж байгаа. Хэдхэн жилийн өмнө иргэдэд өгчсэн сурчлагаанда сургууль цэцэрлэгийн зөвшөөр бүх юм стандарт хороолыг барьж байгуулна гэдэг амлалт өгч иргэдийг одоо орон сууцнда орох юм сурчлагаа хийжсэн. Харамсалтай нь өнөөдөр нэг ч одоо сургууль барьсангүй. За бүгд найрамдлагт ард улсын тусламжтайгаар манай улсад 22 сургууль барихаас 5-ыг нь сонгон арахад өргөд байрна. Мөн тус дүүргэд концессийн гэрээгээр сургууль цэцэрлэгийн 30 зохицлбар барихаар гэрээ хийсэн ч ихэнх барилгын ажил эхлээгүй байна. Энэ оны сүүлээр, эх оны ихээр бол бүхд ажлууд эхэлж чинь энэ ажил ингээ баригдсан тохиолдолд ер нь сонгон арахын дүүр 3 ажилчс гарчна гэсэн төлөвлөгөөтэй байна. 18-19 онд юм багтаа гэсэн төлөвлөгөөтэй байна. Маш шиху байна. Сонгон арахын дүүргийн хэмжээнд цэцэрлэгийн хүртээмж 70% та байна. 2019 он гэхэд 90% хүрнэ гэсэн өрчлөсөн тооцоолоогүй юм. 2 жилийн дотор тус дүүргэд 30 гаруй сургууль цэцэрлэгийн зохицлбар барихаар төлөвлөснгийг боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын яамнаас мэдээллээ.